За баярлалаа. 3 4 тодорхой асуулт байна. Энэ үндсэн чиглэлийн биелэлтийн явцыгаас өнөөдрийн одоо улс орны нөхцөл байдал, за дэлхийн хамарсан энэ цар тахлын одоо нөлөөлөл, за энэ дайн бүхий нөхцөл байдалтай бас уялдуулж тийм ээ одоо энэ цаг үеийн мэдэрч бас хариу арга хэмжээ авах одоо бас шаардлагатай байна. Тэгээд ер нь хурдтай ажиллах бас юм нэг шаардлагатай байна гэж харагдчихэна. А үүнээс үүдэлт бол одоо энэ өргөн ирлээний бараа бүтээгдэхүүний одоо үнний өсөлтийн асуудалч байна. За долларын одоо хомсдлын асуудалч байна. Тэгээ ард иргэдийн нуруунд дээр бол маш их одоо ачаа үүссэн ийм одоо асуудал болж байна. Тэгэхээр энэ үндсэн чиглэлийн хэрэгжилтийн одоо хувь баг үзүүлэлтэд гарахад энэ нөлөөлсөн хэрэгжээгүй. За хэрэгжилт дутуу одоо арга хэмжээнүүд дээр ямар үр дүнд хүрэх чиглэлээр одоо арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа вэ гэж жоохон сайдаас асууя. За дараагийн нэг асуудал бол энэ үндсэн чиглэлийн хөрөнгө оруулалтыг төлөвлөхдөө одоо энэ иргэдийн үндсэн хуулиар олгогдсон эрх за улс орны одоо энэ аюулгүй байдал хангах одоо чиглэлийн туслах хэмжээг бол нэн тэргуунд бас эренблэж ингэж төлөвлөдөг баймаар байна гэж харагдаж байна. Яг тэлэр өнөөдөр одоо энэ Улаанбаатар хотын дулаан болон одоо цахилгаан хангамжийн нөхцөл байдал бол маш хүнд байна гэж бол одоо би ойлгож байгаа. Тэгэхээр яг ямар одоо эрсдэл үүсэт байгаа вэ? 50 их сайдаа. Ойрын үед энэ дулааны болон одоо цахилгааны хангамжийн одоо их усрыг нэмэгдүүлэх тэгээд энэ аюулгүй байдлыг хангах тал дээр одоо энэ бодлого төлөлтийн ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа вэ? Энэ талаараа бас их тодорхой одоо мэдээлэл өгмөр байна. За нөгөө нэг асуудал нь бол энэ орон нутгийн за аймагуд за тэр дундаа бол одоо энэ Сэлэнг аймгийн дулаан хангамжийн асуудал бол бас ахаад маш хүнд байгаа. Энэ дараа жилийн үйлчлэлтийг бол дааж чадах хэсэг тал дээр бол маш их одоо эрсдэл үүсгэр байгаа. Энийг бол би байнгын хорон дээр ч гэсэн бас одоо асуудал болгож ярьж исэн. Ер нь бол энэ бүтээн байгуулалт энэ дэд бүтцийн асуудлыг бас одоо ямар цаг хугацаанд хийж хэрэгжүүлдэг талаар бол бас надад бас тодорхой хэмжээний баримжаа байгаа учраас одоо ингээд хавар ярьж байгаа маа. Энэ намар одоо энэ нөхцөл одоо бэлэн бэлтгэлийнхаа бэлтгэл байдлаа одоо базаахын тулд бол одоо энэ бодлого зохицуулалтынхаа арга хэмжээнүүдийг авах хэрэгтэй байна. За энэ тал дээр ер нь ямар бодлоготой байгаа вэ? Таних сайдаас асууя. За дараагийн нэг асуудал бол энэ сайн энэ үндсэн чиглэлээс хасагдсан болон одоо энэ хойшилсан төсөл арга хэмжээний талаар тогтоолын төслийн одоо хавсралтаар яг ингээ ялгаж оруулж ирээгүйгээс болоод би бас энэ дээр эргэлзээ үсэд ер нь тодруулга авах нь зүйтэй юм байна гэж бодлоо л доо. За миний харсаар энэ Сэлэнг Дархан уул одоо аймагуудад хүнсний бүтээгдэхүүн за түүхийд газар тариалан хөдөө аж ахуй барилгын материалын үйлдвэрлэлийг түшгэлсэн орон нутгийн логистикийн төвүүдийг байгуулах төсөл ингээ хасагдсан гэж бол ийм одоо мэдээлэл байгаа юм. Тэгээ өнөөдөр ер нь газар тариалангийн бүс нутгийг хөгжүүлнэ, эрчимцэн мал аж ахуйгаа одоо хөгжүүлнэ гэдэг энэ бодлого хөтөлбөрний хэрэгжил явж байгаа шүү. Тэгэхэд чи хамгийн чухал зорилт болох энэ логистикийн төвөө одоо эндээс хасаа хийцэн байна гэдэг чинь энэ төвгүүгээр одоо дотоодоос хэрэгцээгээ яаж хангах талаар бол одоо ярих боломжгүй асуудал үүсэж байна. Энэ яагаад хасагдчихва? Аа цаашид одоо энэ бодлого хэрэгжих үндсэн ажил одоо ингээ хасчихлаар ер нь яаж одоо энэ ажил чи хэрэгжих юм бэ? Энэ талаар бас асууж тодруулмаар байна. Баярлалаа. За болтын цохлон сайд гişүү. За өнөр болго шинэ асуулт нарийл. Ийм юм байгаа шүү гişүү. Энд чинь 5 жилийн хөтөлбөр ингээд 4 жилийн үнсэн чиглэлийн биелэлт юм байна. За энэ дээр ямар тийм нэг цорхоо гарсан бэ гэхээр энэ хууль шинэ энэ хууль маань 20 оны 5 сард буюу сонгуулийн өмнөхөн батлагдсан. За тэгээд 21 оны одоо үнсэн чиглэлийг яг тасалж ингээд төлөвлөгөө гаргаж их хурл амжаагүй байхгүй батлаагүй амжаагүй. За гисэн хэдэж бид нөхөж ингэж 4 жилийн хувьд төлөлтүүдээ хувааж тавьсан байгаа цаг хугацааны үед. За ингээд засгийн газраас батлсан тусгай аргачлалын дагуу үнэлгээнүүдийг өгөөд 21 оныхоо хэрэгжилтийг нь тайлгнаж байгаа. За 21 оны хувьд бол бас ийм төлөвгөө гүйцэтгэлийн хувьд за энэ одоо том сорилтын жил байла энэ ковидын үед. За ерөнхийдөө голцоо төлөвлөлт, урдсан бэлтгэл ажил хангах, тээцүүг нь хангах, одоо төсвийг нь олох, санхүүжилтийг нь бэлтгэх гээд ийм бэлтгэл ажлуудыг одоо амжуулсан ийм он жил байсан. Тийм учраас гүйцэтгэл нь ингээд бас юм харилцан адилгүй гараад байгаа. За харин бид 22 оныхоо одоо үндсэн чиглэлийн төлөвлөгөөний маш нарийн гаргасан байгаа. Ингээд гаргасан байгаа. За 23 онд бид энийг хэлэлцэн. Тэгэхээр өөрөвлөбөл 21 онд хийж амжаагүй зүйлүүдийг бид 22 онд, 23 онд 24 онд ингээд гүйцээж явчихтай юм. Тэгээд ингээд сонгуул дээр очицгоно гэж харж байгаа. За, минут үлдчихэж байгаа учраас би их хурлын дарганы дөрөвний асуусан асуултанд нэмээд мэдээлэл өгч ёо гэж бодлоо. Энэ нэгжийн үеийн талаар нэг гүйцэтгэл ойлголт өгөхгүй бол дутуу ойлголт яваад байгаа юм аа.
гэсэн шүү. Одоо Монгол улсын зэвсэг аюу засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 21-21-18 дээр ийм залтууд байгаа. Орон нутгийн чиг үүрэг дараах асуудал хамаарна гэж. За 18 дээр нь төрийн болон орон нутгийн өмчийн боловсрал, эрүүл мэнд, нийгмийн соёлын байгууллагын барилга байгууламж, хөдөлгөх хөрөнгийн ашиглалт засвар үйлчлэгээ хамаарна гэж. За тэгвэл яагаад энэ залтыг дагаад төсвөн шилжээ явуулсан бэ гэдгийг ингэж одоо ойлгох хэрэгтэй юм байна. Өмнө нь төсвийн хуулийн дээр орон нутгийн чиг үүрэг гэсэн зүйл залт байгаад тэрний дагуу бид тухайн орон нутгийн төсвийг нь хяндаг байсан. За нэгжийн хуулийн дээр энэ өөрчлөлт орсонтой холбогдуулаад төсвийн хуулийн дээрээс энэ хасагдсан байхгүй юу? Хасагдсан байна. Тэгэхээр төсөвтөөд цуг одоо нөө босоо бүтсмэн тийшээгээ ингээд задраа явцсан гэсэн үг. Тэгэхээр энэ төсөвтөө хэрвээ зохицуулт одоо эргэж харахаар дэр болов заавал нэгжийн хуулийн дээр эргэж очих бууж байгаа учраас одоо ойлголтоо нэг мөр ийм байдлаар ойлгоцгоё гэж нэмэлт мэдээлэв. За 50 бэгсэд 1 өндрийн 1. За өндөр болор гişний асуулт хариулъя. Монгол улсын эрчим хүчний систем энэ цаг үед амаргүй нөхцөл байдал байна. Үйлдвэрлэлээ сэргэлгээд автсан дулаан эрчим хүчний хөвдөчтөр, захилаа эрчим хүчний хөвдөчтөр. За, захилаа эрчим хүчний хөвд өвлийн оргил ачааллын үед ойролцоогоор 20 орчим хувиар үйлдвэрлэлийн хүчин чадлаас давж байна. Зөвхөн үйлдвэрлэлийн хүчин чадлаас биш. Захилаа эрчим хүч дамжуулах, түгээх, шугамшүүлжэн дээр бас олон зэгүүд дээр үйлдвэрлэлийн хүчин чадлаас давцсан байна. Үйлдвэрлэлийн болоо дамжуулах түгээх сүлжээний ашиглалтын хугацаа дууссан байна. Бас 40 орчим хувь дээр одоо ашиглагдж байгаа тоног төхөөрөмжийн яаралтай шинжлэх, өргөтгөх шинэ хөөсөр барих зайлшгүй шаардлага байна. Тэгээ энэ нөхцөл байдал өнөөдөр үүсчээгүй. Удаан хугацаанд, өнгөрсөн хугацаанд төлөвлөсөн ажлаа цаг хугацаанда хийгээгүйтэй холбоотой. Одоо цаг хугацаа алдалгүйгээр хийхгүй болвол чадлын дутагдлаар орж одоо чарт өснө нэмэгдэх хэрэгцээг одоо хязгаарлалт хийхээс өөр аргагүй байдал. За одоо байгаа хэрэглэгчийн захилгаан дулааны эрчим хүчний найдвартай байдлыг хангах ийм техникийн их үсрийн боломжгүй болоод байна. Тэгэхээр энэ бол ойрхон байна. Энэ 22-оос 23 оны, 23-оос 24 оны өвлийг хачааллыг одоо ачааллаас эхлээд бид нар бол одоо хязгаарлалт хийж эхлэх тийм төлөв байдалтай байна. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр шин сэргэлтийн бодлогын хүрээнд эрчимчтний салбарт хийгдэх төсөл арга хэмжээнүүд бол тодорхой болсон. Ихэнх нь одоо сая миний хэлдэг тулгымцсан асуудлыг шийдэх зорилготой их үүсвэр, за шугам шүлжээг өргөтгөх төсөл арга хэмжээнүүд байгаа. За 23-оос 24 оны өвлийг хачааллыг давхын тулд бид нар амгалангийн дулааны станцын хүчин чадлыг 100 мегаваттаар өргөтгөхөөр ажиллаж байна. За бас санхүүжилт одоогоор тодорхойгүй байна. За дулааны захилгаа станц 4-ийн 100-ны хүчин чадлыг 1-ээр нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Бас санхүүжилт өнөөдрийн хувьд тодорхойгүй байна. За Улаанбаатар хотын хамгийн урт үргэлжилсэн дулаан дамжуулах шугам шүлжээний төгсгөлийн зэгүүд дээр 4-5 дунд баг чадлын дулааны их үүсрэг барихаар техникийн эдийн засгийн үндэст холбогдох хүч баримтыг бүрдүүлээд ингээд санхүүжилтийг хөөцөлж гин. Санхүүжилт бас одоо өнөөдөр тодорхойгүй байна. Өөрөөр хэлбэл одоо хийгдэх ёстой олон ажлууд одоо санхүүжилтэн дээр очиод одоо гацж байна. За үнд санхүүгийн хувьд бас эрчим хүчний салбар хүнд байна. Олон жил бид нар хэрэглэгчид бүтээгдэхүүнийг өртгөөс нь доогуур үнээр борлуулж байгаатай холбоотой санхүүгийн хэмжээний алдагдал хүлээж байна. 21 оны жилийн эцсийн санхүүгийн тайлангаар салбар 73 тэрбум төгрөгийн алдагдалтай ажилласан байгаа. 20 онд бид нар 92 тэрбум төгрөгийн алдагдалтай ажилласан. За 21 онд алдагдлын хэмжээ буурсан шалтгаан бол бид нар олон зардлыг хойш тавьж эренбилсэн байгаа. За энэ бол сайн зүйл огт биш. Олон хийх зайлшгүй шаардлагатай байсан ажил засварын ажлыг болоо санал хугацааны хувьд хойшлуулж байна гэсэн үг. Санал хураалт баг. За Сэлэнг аймгийн хувьд энэ жил улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 14 гкал цагийн хүчин чадалтай 101-ийг барьж өргөтгөхөөр тусгцсан. Энэ ажил 2 жилийн хугацаанд хийгдэнэ. Тэгэхээр энэ жил бол 21-с 22 оны өвлийг хачааллыг аймгийн хувьд бас одоо байгаа нөхцөл байдлаар амаргүй нөхцөл байдалд авах нэ гэж ингэж ойлгож байна. За шаардлагатай одоо байгаа тоноглолтой засвар үйлчлэгийг сайн хийх шаардлагатай байгаа. За сайн бол энэ жил Сэлэнг аймагт улсын төсвөөс өгдөг датасын хэмжээг
нэг 400 орчим сая төгрөөр нэмэгдүүлсэн байгаа. Энэ бас зарим нэгэн асуудлыг бүрэн бичгсэн шийдэхэд хэрэг болох байхаа гэж ингэж бодож байна. За салбар ер нь одоо хүнд байна. Тэгээ хэрэглэгчийн үн тариф нэмэгдүүлэх асуудал болвол за хэрэглэгчтэй хамтарч шийдэх учраас бид бас хэрэглэгч бодит байдлыг ойлгуулахлаар баггүй хэмжээнд ажил зохион байгуулж За нанцтын Норон Бодрогш. За